Манай улсын эдийн засгийн өсөлт ирээдүйд 2.5 тоогоор хэмжигдэж, Монгол улс нүүрсний экспортороо их мөнгө олно гэж байсан төсөөлөл эсрэгээрээ эргэж мэдхээр байна. Учир нь хятадууд монголчуудаас худалдаж авдаг нүүрсний үнэ 8-15% бууруулжээ. Энэ байдал 2013 он гартаа л үргэлжлэхээр байгаа юм. Зисээс олж байгаа ашгаас илүү их мөнгийг улсын төсөвт төвлөрүүлнэ гэж байсан нүүрсний ирээдүй бүрхэг байдалд орлоо. Хятадууд монголчуудаас худалдаж авдаг нүүрснийхээ үнэд өөрчлөлт оруулж 8-15 орчим хувиар бууруулжээ. За энэ байдал ч ойрын 1 жилийн хугацаанд үргэлжилж мэдхэр байгаамаа. Түүхэн эдийн бүтээгдэхүүний өнөө онцгойтой халуудлаад ер нь металлургийн зах зээл, гангийн үйлдвэрлэл ер нь нэг уналтай явж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ дээр бол энтэй холбогдолж хятад бол нүүрсний үнэ тодорхой хэмжээгээр унасан. Тэр үнэ бол яагаад ингэж хэлж дэгмээ гэхээр яг оны эхэнд хийсэн гэрээс төгсөж хамаардаг. А тэгэхээр манайх бол зүгээр яг тодорхой хатуу үнээр хэлсэн гэрээ манайд Монгол байдаг л да. Жишээлх юм бол одоо манайх тодорхой хэмжээний мөнгө 250-300 сая доллар одоо хятадаас зээлж аваад тийм ээ. Тэгээ тэрнийхээ үнэд нь 70 долларыг бодож нүүрс Эрдэс хэмжээ компани нүүрснийхээ үнийг тогтоосон нь бол одоо бол тэр хараг ашигтай юм шиг тэр үедээ тийм хатуу гэрээ хийх бодол нь Монгол улсад өрх юм шиг байтаа гэдэг чинь. Албаны их сурвалжийн мэдээж байгаагаар нүүрс экспортлогчид энэ жил 41 сая тонн нүүрс хилээр гаргах тооцоо гаргасан байна. Гэтэл одоо дөнгөж 11 орчим сая тонныг л худалдажээ. За гэхдээ үнийн хувьд анх төлөвлөж байснаасаа дор хаяж 10-15 орчим хувиар бага өгч байгаа. Энэ байдлаар хятадын эдийн засгийн хямралаас гадна дотоодын шалтгаанууд ч нүүрс экспортын буурлалтад нөлөөлжээ. Тухайлбал South Gobi Sense-ийн үйл ажиллагааг зогсоосон. За тус компани энэ жил олборлно гэж тооцсон нүүрснийхээ 40 орчим хувийг олборлсон байна. За дараагийн сад болсон асуудал нь таван толгойн зам аа. Тээвэрлэлт хийх замын асуудлаа шийдэж амжаагүйгээс үүдэлт жижиг таван толгой олборлохоор тооцсон нүүрснийхээ 37 хувийг л олборлжээ. За нэг үгээр хэлэх юм бол гол экспортлогчид экспорто бууруулж зарим нь нүүрсний үнийн хэтэрсэн уналтаас болж хил гаргахаа төр зогсоосон гэх мэдээлэлч байгаамаа.